Эрчүүдэд зориулсан ноён нуруу нэвтрүүлэг маань энэ гэрт эзэн байна уу гэсэн сэдвээр шинэ дугаараа та бүхэнд хүргэж байна. Эрхэн бол өрх гэрийнхээ улс орныхоо эзэн төдийгүй эх орныхоо өмнө гэр бүлийнхээ өмнө өндөр хариуцлага хүлээсэн нэгэн гэдгийг одоо энэ нэвтрүүлгийнхаа дугаараар бид хүнд ярих болно. Гэхдээ сүүлийн жилүүдэд Монгол өрх толгойсон эмэгтэйчүүдийн тоо байнга өссөн судалгааг бид нар статистикаас харсан ба. Гэхдээ өнөөдөр бас яг энтэй эрчүүд бидний одоо амьдралд хандах хандлага тий эрчүүд бид нар гэр орондоо эзлэх байр суурьтай маш холбоотой одоо тэр судалгааг бид нар олж харсан. Тэгэхээр нийслэлийн хэмжээнд зөвхөн нийслэлийн хэмжээнд 2003 оноос 2008 оны хооронд нийтдээ өрх толгойсон эмэгтэйчүүдийн тоо 7000-аар нэмэгдсэн ба. Тэгэ жилд ойролцоогоор 2000 өрх толгойсон эмэгтэйчүүд одоо Монголд нэмэгдэж байна гэсэн үг ба. Тэгэхээр мэдээж бид нар энийг олон шалтгаантай гэж харж байгаа тийм мэдээж амьдралын хүнд хэцүү тэгэл үхэл хагцал гэдэг олон юмнууд бас нөлөөлж байгаа гэдэгт бас бид нар итгэж байгаа. А тэгвэл баггүй хувь нөх төр ирчүүд бид нар өөрсдийнхөө гэр бүлдээ эзлэх үүрэг хариуцлагаасаа бас цухтаасны бас нэг илэрл юм байна гэж бид нар бас харж байгаа. Тэгээ ер нь өрх толгойсон эмэгтэйчүүдийн тоо их байгаа нь бас одоо гэрийнхээ ноён нуруунд байх хста ирчүүд маань хаан яваагүй гэсэн нэгэн асуулт урган гарч ирж байна тий. Тэгээд бас сүүл үед ер нь ингээ ажиглаад байхад ер нь суур муутай тийм гэр бүлүүд бас айгүй олноор төрж гарч байгаа юм болов уу гэж бас бодогдох юм. Тэгээд дээр нь бас одоо ингээ залуучууд маань тий одоо амьдралыг ингээ анханаас нь төлөвлөхтэй гэр бүлийг зохиохтой ямарваа нэгэн одоо өнг мөнгөний сонирхол аль эсвэл одоо ямарваа нэг амьдралын хийсвэр фантазлсан одоо сэтгэлгээ аль эсвэл одоо тэгээд бэлгийн одоо зөксгүй одоо бэлгийн хавталтанд орсноос болоод тэгэл эмхтэй нь одоо жирэмсэн болчдаг ч юм уу. Тэгээ төрнөөс болоод одоо гэр бүл зөхөх явдал айгүй их болжээ. Тэгээ энэс болоод бас сүүлийн жилүүдэд салалт бас ихссэн байна гэсэн тийм судалгаа байна. Гэр бүл одоо болно хань ижилтэй болно тэгээ гэр бүл зохион гэдэг чинь өөрөө тийм хөнгөн хийсвэр тийм ойлголт бол ерөөсөө биш байгаа тий. Тэгээ гэр бүл болно гэдэг маань одоо хүн бие махбодороо зүрх сэтгэлээрээ оюун бодлороо сүмсээрээ нэгэн бий болж байгаа гэж ертөнцөө үснүүгэн дээр хэлсэн байдаг. Тэгэхээр ертөнцөө үснүүгэн дээр юу гэж хэлсэн гэхээр цаашдаа энэ хоёр хүн маань хоёр тустай биш харин нэгдмэл буюу нэгэн бий болсон гэж хэлсэн байдаг тийм. Тэгэхээр өнөөдөр бид хоёр бас ингээд ширээн дээр баахан цаас тавиад цавуу тавиад тэгээ хаач ингээд энэ хэрэгслүүдийг тавьсан байгаа шалтгаан маань бид нар нэг зүйлийг бас төрслөн харуулахыг хүссэн байгаа үзэгчдэд. Тэгээд бидний гарт одоо наалдан пад байна. Тэгээ наалдан пад бол одоо зургтаар лаг реклам гардаг шүү дээ. Толгойг юутай нүлтэй наагаад тэрийг тэрмтэй наалаа, энийг энүүнтэй наалаа гэдэг. Тэгвэл гэр бүл зохион гэдэг маань бас яг үнтэй адилхан. Тэгээ наалдан падаас ч илүү зүйлээр наалдаж одоо нэг бий болдог тий. За тэгээ мэдээж одоо анх гэр бүл болохдоо хоёр өөр өнгөтэй яг энэ цаас шиг хоёр өөр одоо хүмүүжлтэй хоёр өөр одоо өнгөн дуртай хоёр өөр орчинд өссөн хоёр хүн маань нэгэн гэр бүл болж одоо нийлж байгаа маа тий. Энэ хоёр маань те өнөөдрөөс эхлээд нэгэн бий боллоо гэсэн үг шүү дээ. Хадагтаа шар ноён гинтэй хөө. Ноён өрхийн тэргүүн чирнэлийн гантаа одоо гэрлээ гэсэн. Энэ хоёр маань одоо ингэ салангад байсан бол те нэг болсон байгаа хоёр талаас нь харж байгаа те. Өнөөдөр амьдрэх зөвхөн ирчүүд ямар байгаас бас дүгндэг эмэгтэйчүүд те бас ямар байгаас дүгндэг зөвхөн ирчүүдийг бас ирчүүдтэй холбож ойлгох төсөөлөх нь бас учир дутагдaltaй юм тий бас өрхийн сайн эзэгтэй байх нь тий бас хүний амьдралд их чухал үүрэгтэй гэж би боддог. Ер нь сайн эрчүүдийн ард дандаа сайн эмэгтэйчүүд бас байдаг. Тэгэхээр ер нь бол эмэгтэй эрэгтэй хоёр хүн ингээд нийлээд нэгэн бий болно гэдэг маань яг энэ хоёр цаас ингэж тий нийлж ингэж наалдаж байгаатай адил зүрх сэтгэлээрээ бие мах хойдороо тэгээд одоо сэтгэл хөдлөлөөрөө гээд хүнд байх ёстой бүхий л зүйл сүнсээрээ нэгэн бий болж нэг хүн болж байгаа гэсэн үг. За хэрвээ энэ хоёр маань ингээд нийлээд тэ наалдаад нэгэн бий болсон бол одоо олон залуучууд ярьдаг шээ энэ удаагийн амьдрал ингээд бүтсэнгүй ээ. За ахтаа одоо дахиад шинээр эхлэн лээ гэж. Үндэ яг энэ удаагийн амьдрал бүтсэнгүй дахиад шинээр эхэлье гэдэг маань тийм ч одоо тэ санааны зоргоор болдог зүйл биш ээ. Яг үүний цаана хохирол нь эвдрэл нь асар их байдаг. Ягаад гэхээр тэр хоёр маань нэгэн бий болж наалдсан нэгэн бий болж нэгдэж одоо ертөнцөө эзний яг үгэн дээр хэлсэнчлэн цаашдаа хоёр тустай биш нэгэн бий болсон учраас тэ. Тэгэхээр одоо яг энэ битэрийн ингээ үзүүлж байгаа зүйл маань
одоо гэр бүл хэрвээ салах юм бол ямар хор уршигтай байдгийг одоо харуулах гэж бас энэ жижиг юм одоо дүрслийг үзүүлж байгаа. За үйлээ салгаж үзье. Оо яа. Яг үндэ гэр бүл болоод тэгээд нэгэн бий болсны дараа салах амьдрал маань яг л үнтэй адилхан байна. Зүрх сэтгэл нь бүхэлдээ урагддаг. Аа сэтгэл зүрх нь те бүхэлдээ яг л ингэ шархалж урагдж одоо яг л үнтэй адилхан болдгоо гэсэн. Тэр эндээс их сонир зүйл ажиглагдаад байна л да. Шар цаасны ерөөсө урагдахгүй маа. Цинкэр нь урагдаадах. Тэр ер хүн одоо би тэр нэг эхлэхдээ цинкэр нь бол ирчүүд юм а гэсэн чинь ирчүүд их урагдаад байна. Тэр амьдрал те өнөөдөр гэр бүл салтаас хамгийн муу үр дагаврыг хамгийн их авчирдаг хүмүүс нь ирчүүд байгаа тийм. Тэгэхээр ирчүүд бид нар гэр бүлээ хайрлан хамгаалах тийм. Одоо тэр үүрэг нь ирчүүдэд байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар өнөөдөр гэр бүл салт маань бидний амьдрал бидний зүрх сэтгэлийг яг л ямар амьсгалтай болгодгийг. Тэгэхээр бид анхныхаа дугаараар хэлсэн. Ноён нуруутай байяа тийм. Манай нэвтрүүлэг бас ноён нуруу гэдгээр өгсөн. Тэгээд ноён нуруу гэдгийг ард ямар утга санаа агуулж байна гэхдээ нэгдүгээр ерхэн бол одоо удирдахч тий өрх гэрийнхаа удирдахч нь байх үүрэгтэй. Яг үнэ. Хоёрдугаарх нь болох тэр тэгээд одоо загвар нь дагуулдаг тий. Үлгэрлэн дагуур байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл өсгөн хүмүүж үлгэрлэн дагуу засар нь тий. Одоо хүмүүжүүлдэг тийм хүмүүс ээ гэж. Гуравдугаарх нь болох тэр арчлан хамгаалах байгаа. Тэр олон ирчүүд гэр бүлээ удирдах чаддгүй үр хүүхдтэй тий ирээдүйд ямар хүн болох нөлөөлөл болж чаддгүй. Дээрээс нь гэр бүлээ арчлан хамгаалгүйгээс болоод иймэрхүү гадны те нөлөөлөс бол гэр бүл салдгаа. Тэгэхээр иймэрхүү байдлууд нь өнөөдөр ирэх гэр юу нэзгүүрч те бас хоосорж байгаа гэдгийг бас үүгээрээ бид нэр хэлэх гэсэн. Тэгэхээр ирчүүд бид нар энийг бас ойлгож ухаарч өнөөдөр би гэр бүлээ те яаж одоо гэр бүлд ийцэн байх вэ те яаж одоо би гэр бүлийнхаа те гэр бүл бол өвөр хөөхтдээ те үлгэр загвар нь байх вэ бид нар бас ирээдүйд яаж одоо арчлан хамгаалж болох вэ гэдэг зүйлүүдийг бас ойлгож ухаараасаа гэдэг үднээс бид нэр. Тэгэхээр өнөөдөр бид нар бас энэ удаагийнхаа дугаараар бид нар ирчүүдийг дандаа урьж оруулж исэн байгаа. Харин энэ дугаараар бид нар ер нь эмгэгтэй бас нэг зочныг урьсан байгаа. Тэгээ эмгэгтэйчүүд бас ирчүүдийн талаар юу гэж боддтой. Тэгээ тэр хүмүүс сэтгэл зүйч хүн байгаа тийм. Тэр олон эмгэгтэйчүүд бас тэр ихчээсэн ноч зөвлөгөө авч исэн баг. Тэгэхээр өнөөдөр гэр бүл толгорж байгаа асуудал эмгэгтэйчүүдийн зүгээс яаж ханддаг юм бэ гэдгийг ирчүүд бид нар өнөөдөр ер нь сонсон зөв юм уу гэж бид нар бодон урьсан байгаа. Тэгэд эмгэгтэй хүний яг нүдээр те эмгэгтэй хүний өнцгөөс ирчүүд бидэд хандж хэлсэн үг бол хамгийн одоо үнэн хамгийн шударга үг гэж би ер нь хувьдаа боддیں۔ Тэгэ ихэнхдээ ер нөхрийн хэн хамгийн сайн дүгнэж чадах вэ гэхээр эхнэр нь дүгнэж чадна. Нөхөр нь гарч ирээл за би бол ийм их хүн би ийм гэж хэлж болно л та. Гэтэл хамгийн зөв хамгийн одоо шударга те тэр одоо нөхрийнхээ талаарх мэдээллийг бол эхнэр л өгч чадна шүү дээ. Тэгээ өнөөдөр бас урьж оролцуулж байгаа зочин маань эмгэгтэй байгаа нэг шалтгаан маань эхнэр хүний зүгээс, эмгэгтэй хүний зүгээс, дээр нь бас мэдээж сэтгэл судлаач хүний зүгээс одоо ирчүүд ихтэй яг ямар байгаасаа гэж хүсэж байна. Хэрхэн одоо те өрх гэртээ эзэн байгаасаа гэж хүсэж байна. Тим сэдвэр ярилцахаар өнөөдрийн зочныг бид урьсан байгаа. Ингээд зочны цаг руугаа бүгд ээ оцгоё. Би бол эх орныхоо боловсролын салбарт хүчин зүтгэж яваа эрх өн. Би эх орныхоо инхий хэлийг хамгаалж байгаа хилчин эрх өн. Монгол улсын төлөө зүтгэе. Төрийн хуулийг дээдлэн билэж хүний эрх хэрэгчлөө хүндэтгэж гэмт хэрэгтэй тэмцэх нийгмийн хэм журам хамгаалах үйл хэрэгт чин шударга зүтгэж яваа би эрх өн. Монгол улсын төлөө зүтгэе. Эх орныхоо бүтээн байгуулалтанд оролцож байгаа бид ч гэсэн эрх өн. Ард түмнийхээ эрүүл мэндийн төлөө зүтгэж яваа би эрх өн. Эрх өн бол ертөнцийн эзний дүр дөрөх ба алдар юм. Жинхэнэ эрх өн байх нь Есүстэй адилхан болохыг хэлнэ. Зүрх сэтгэл нь уур хилэн ба үзэн ядалтаар дүүрэн бус харин хайр ба уучлалаар дүүрэн байдх хүний би жинхэнэ эрх хүн гэж боддог.